өвгөө баярлалаа. За өвгөө одоо хоёул машина байрлуулна шүү. Чи айтайгаа заагаад. За одоо ингэ заяа. Яа хаашаа? За одоо ийшээ. Хаашаа бэ? Ийшээ зүг. Хаашаа бэ? Ийшээ гэдэг чи яа? Чи яа заагаад байгаа юм бэ чи? Яава. Хүн айтайгаа нэг том хаалганы урдыг зай болоод тавьчих гэсэн чи хаашаа гэдэг чи ийшээ. Ийшээ гэх юм. Наадах чи би ойлгохгүй шүү дээ. Хаашаа ийшээ. Ийшээ гэх юм. Ойлгомжгүй шүү дээ наа чи. Чигээр зүүл гэж байгаа үсттэй. Чи зүүн бол зүүн, баруун бол баруунаар нь яалтай чи ямар сони юм бэ чи. За одоо хоошоо ухран шүү. За. Одоо ийшээ. Одоо ийшээ. Ийшээ. Хаашаа. Би өө. Өө. Яач вэ? Бүхсний гэрэл хаглаа ичлаа шүү дээ чи. Хагарцсан уу? Хагарч яа заагаад байгаа юм чи одоо. Түрүү ийшээ. Ийшээ гэж одоо сүүлдээ мөр. Ийшээ. Ийшээ гэх юм. Наадах чи би ойлгохгүй шүү. Баруун бол баруун, зүүн бол зүүн гэж заалтаа. За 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 одоо ингэж орхиоч өөр. Энэ амьд чинь тавих зайч алга байна юусэн. Йоо за за энэ хот түрээ газар хулгай ихтэй цоожлээ тий. Тэгээ. Кабин юм уу цоожлээ. Бүш. Хоёлаа зүү газар ирсэн үү? Энэ одоо аль байрны? Зүгөө зүв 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 зүв. Би ч чийлээ 7 8 жилийн өмнө ирчихсэн байхгүй юу? Ах руу яриад уцтаад асуучих. Өш өгөө. Тэр том яар гаргаад тавьсан байгаа. Дугуйн дагуур нэвэтгэхтэй. Чи одоо өөрөө хичээчтэй. Би ч хөвсгөлээс нааш 2 3 хоног машин байж ирлээ шүү. За. За зөв одоо энэ. Оо. Үгүй өвгөө. Аа. Энэ юу гэж модыг чи яах юм бэ? Мод тэр дугуйных нь урдуур нөх юм ойгор нөх юм уу? Чи чи ямар сони юм бэ? Наа 69 чи нэгээд юм бүхсөөр ингээд ухраад юм налуу газар нэгээд тавьсан байгаа үстэй. Юу гэж ижээлт тавьж идэв? Ижээлт тавьд байгаа үстэй. Аа за ойлгосон. Хайши. Оо, оо байна байна ах уу. Ард дүү нөвсгөлөөс өрөөд ирлээ. Танаа энэ авцыг чи ирсэн чи баахан шин байшин нэмэгдээ баригдчихжээ. Олдгүй танахыг. Та гэрлээ асаад байгаа. Оо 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 за за за. За. Оо сай. Сай явж ирсэн ахаа. Тэ. Байрсаа 22-ын товчоор ороод ирсэн чинь замын цагтаа зогсоогоод торох гээд өө ирээд бүр надаас. Тий тэгэхээр би юмыг яаж мэдэх үү гэж одоо тань наашаа гарах доо 69 чи ямар аюулгүй бүс гэж явах. Энийг өөрийгөө бүдүү олсоор гээд хүлцэн байсан. Чи олж болсоор өөрийгөө хүлээд байгаараа гэсэн хайгаал өө хайж таарна. Ой галынхаа орыг гаргаад ир гинэ. Тэгэхээр юм хоосон галын ороос тэрийг үзүүлсэн. Овоо мó гарваа чи галын ортой явж аптека гаргаад ир гинэ. Тэгэхээр би харин аптек гаргаад үзүүлсэн. Чичээр ухаж штэ харин. Хөөе аллагийн алга байна штэ гинэ. Харин чи торох гээд байхгүй юу? Тий торох гээд өө хайгаад байхгүй юу? Тэгснээр нөгөө цагдаа чинь ой төмтгөр өвгөн төмөн чадтай тэр юу вэ гинэ. Би яач мэдхий? Тэгсэн чи харин 5000-аар торохчлаа шүү дээ. Орж байгаа дээрээ чи. Оо орж байгаа дээрээ яхаа. Хайр нэг хайр нэг. Гадаа нэг суучаад уцаар яриад. Над гав. Ой. Яава. Энийг би дийлэхгүй байна чи нэг. Оо за яг биш тийм ээ. Өөч. Ямар аа. Оо бай ёо за хэдэн хүрлээ? 9 дагуун штэ. Энэ арай дэнднэ. Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Яах вэ одоо ха? Энэ одоо арай дэндүү юм а бүр нэрээ. Одоо уур хүрэх шиг сүултээ бүр гомдох шиг аа. Энэ одоо бүхэл бүтэн орон сууцны автомашины гаражийн хаалга таглаж машинаа тавьдгийг яаж байгаа юм бол? Ха? Энэ хөв гэдэг чинь хаахын дугаар билээ? Хөвсгөл юм шүү. Хөвсгөлийнх үү? Хөвсгөл шүү дээ. 48 78 хөв. Хөвсгөлийн. Яаж юм бол? Аль холдор машина гаргаа. Өө чи гаражийн хаалга таглаад наач машин тавьчих. Үгүй. Үгүй энэ яагаа вэ? Мэдхгүй харин хөв гэсэн дугаартай нэг машиныг таглаад тавьчихсан байна. Оо ямар балаа юм бэ? Уц руу залгасан уу? Баяр уцаа бич тавиагүй. Оо ямар дүүрт. Яасан бэ? Одоо хүртэл гарч ирээгүй юу? Гарч ирдэггүй харин. Бас нөгөө түрүү нөгөө ажилтны компани чи ирсэн шүү. Ирээд ачих гээд машин оруулах гэсэн өөрсдийнх нь ажилтдаг машин орж багтдаггүй. Хойноос нь ачих гэсэн бас багтдаггүй. Сүүлдээ хаяад явсан. Бид нар өөр газар дуудлагатайгаа яваад гисэн. Энэ одоо ямар тэнэг юм бэ? 48 78 хөв. Энэ одоо яаж юм бол аа? Арай дэндүү юм аа. Ой 48 78-ыг жолооч байна уу? Ой сая 48 78. Дугаагач чи одоо харан зүйн юунд арилаа тэнийг хар малаа дугаагач чи. Энэ гаражын хаалга таглаа машин тавьсан байна. Оо ямар балаа тэнийг хүүн тэгээд хаагаа тавьчихдаг байна. Харин тий бид нар бүгдээрээ гаражаас машин авах гээд байгаа байхгүй юу гэчээ. Тэгээ би сая 48 78 жолооч гэдээ орилсон юм л да. Оо тэгвэл миний дүүгийн зөв зөв. Орил орил. За. Орил орил гэдэргээ би одоо өдөртаачтай орилооч юм уу хааш. Үгүй энэ арай тэнд уудаж байна яана. Бано. Аа, аха би харин таны машин чи гараж руу хонуулсан байхгүй юу? Үдгсэн чи харин гараж аалга нэг мэдрэл муутай синдромтой юм таглаа тавьсан. Аа? Яна, манайх ирсэн яна. Аа, за, залуу чи хаа байна вэ? Аа? Оо, би харин чам дээр очихсан машины хаалга, гаражын хаалганыг машин таглаа тавьсан. Би гар дийлэхгүй. Тий? Оо, жарах хэвээрээ хэвээрээ. Хамаг доошо 58. Тэрнээс доошо байхгүй. Та доошо байвал надад ашиггүй. Чи ямар мапа мэнэ найзаа. Гэхдээ чи ямар мапа мэнэ би доошо бол ашиггүй. За одоогор очи. Одоогор энэ машин аваад очи. Тэгээд шууд 58 зогстой. За одоо яа за газ очи. Яаж вэ? Яасан бэ? Яа өвдөд байна. Яасан бэ чи? Оо яна. Яа төрсөн. Жохон чармаа дүл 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 чармаа. Жохон чармаа чармаа. Жохон чармаагаа дүлээд жохон дүлээд жохон чармаагаа дүлэхгүй юу? Чармаагаа дүлээд гэж чи одоо нас таагаад байгаа юм шиг. Намайг энэ төрүүлч яриа заяа. Чи юу гэж гудамжид төрж болох юм бэ? Йоо юу. Яаж вэ? Өвдөд байна. Яна. Яна ямар балаа юм бэ? Өвдөд. Аа за бүгдээрээ чимээг очи. Бүгдээрээ чимээг очи. А миний даа наана байж ээж хэн машин таглаад оо юу байж? Йоо саадчтай яагаад байгаа юм бэ? Чармаа жоо чармаа. Жоо чармаагаа жоо чар. Чи цаашаа та. Йоо чамаас одоо өвдөхөө болчихсон шүү дээ. Хаан гүлээ. Өвдгөө болчихсон дээр нь газ эмнэлэг рүү таксидад явсан дээр баг та. Үгүй яах юм бэ? Зүгээр шүү дээ. Сураагүй шүү дээ. Гүүгээр явчих шүү дээ. Аа яа. Ямар юм бэ? Манай байрны 10 гол олон төрсөн игчтэй. Нүлгэр аваад юу? Яна. Ажрал машин аваа явчих чадахгүй байж. Орооч. Ажиллаарай. Хаана ямар машин таг? Өө энэ араа. Энэ одоо 101 гөлөг дээр гардаг машин юм ааш. Оо биш юм уу? Сүйд цаа ицсэн үү дээрээс нь. Энэ чиний машин юм уу? Үгүй. Энэ чиний машин биш юм уу? Биш ээ. Аа? Энэ чиний машин биш юм уу? Хэ миний машин гэсэн. Чиний машин биш юм уу? Хэ миний машин гэсэн. Чиний машин биш юм уу? Хэ миний машин биш гэсэн. Чиний машин биш юм уу? Хэ миний машин биш гэсэн. Юу гэдэг юм бэ? Хэ мэдээ чи урж ирээд чиний машин биш биш гэхээр би миний машин биш биш. Юу гэлээ сая? Чи урж ирээд чиний машин биш биш үү гэхээр би миний машин хэн биш гэсэн биш. Юу гэлээ? Саяны хэрүүл болсон сая. Чи би бас гараас авсан машин авах гэж байж шнэ чи. Тэгээ чиний машин биш. Юу гэдэг юм бэ? Оо энэ барал балаа юм бэ. Зөө шатаага ичилдэ. Шатаа нэтэргээ чи яасан баян? Оо би баян ой. Чи яасан баян? Би баян ой. Чи яасан баян? Би баян. Чи муу яасан баян? Би хисг баян. Аа? Чи тэнэг баян байна заяа. Чи тэнэг байна. Наа 69 шатаачих юм бол гал авалцаад гараж дотор байгаа бүх машин дагаа шатдгийг байгаа шүү дээ. Тийм шүү дээ. А тийм байх шүү нэрээ. Чи тэнэг баян байна шүү. Биш ээ би тэнэг биш би ухаан муутай баян юм байна. Тийм байна, тийм байна. Бас тэгж байгаа шартаа өхрөөгүй юу аа? Оо шартаа өө. Чи яасан шартаа? Би шартаа өө. Чи яасан шартаа? Би шартаа. Чи муу яасан? Би шартаа. Чи муу яасан шартаа юм бэ? Яасан шартаа юм бэ? За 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 чи шартаа, чи шартаа. Бас шар хэрүүлэр бол хэр барагтаа намайг хүн барахгүй шүү. Нэрээ. Бас зэвөө хэрүүлж гар штэ. Өө энэ хараа хэрүүлж ини. Одоо болно. Чи хэрүүлж байж чадах уу? Чи хоёулын халт хэрвдэх үү? Аа? Нүүр тулж гад тэр чи одоо түрүүсээ дугаагаад зүгээр давраад байгаа. Долоо цогоо наадаа догсож догсож чадахгүй доор шигээр бацаа минь. А ядаж нэг үг хэлтээ. Чи муу гахаа. Би сая 23 үг хэллээ. Чи 2 үг хэллээ шүү дээ. Тэр захын хүүхнүүд бардаггүй шүү нэрээ. Тийм байт. Тий. Воли воли. А воли хоорондоо хэрэлдээд яах юм заяа. Бүгдээрээ адилхан нэг машин хүлээж байгаа юм чи. Харин ингээ найзуудаа хараа. Хэдүүлээ хүлээж байгаа заяа. Жолооч нь гараад ирэхээр монголчууд ярьдаг шүү дээ. Хүн хэлээд ойлгохгүй бол маханд нь ойлгуулаа гэж аа. Тэгш шүү дээ. Хашраагаад зудаа зодоод будаа болгоё заяа. Тэгш шүү дээ. Хомсцаа зүгээр юу. Ер нь биш. Ингэдэг шүү дээ хараа. Одоо энэ замын хөдөлгөөний дүрмд бас нэг ганц нэг дүрмэд нь өөрчлөлт оруулмаар байгаа юм. Зарим жолооч нар улаан цаа улаан гэрлэр дайраад ороод ирдэг шүү дээ. Тэрийг цагдаа харлаад бол зүгээр зогсоогоол амрыг ирээ таасаа улаан гэрлэр орчлоо. Торгуулаа авчих. Алхаа гаргаж ирлээ урдлын цонхыг хагаллаа явууллаа. Цонх нь хагалсан залуу дахиж улаанаар орохгүй шүү. Тийм биз дээ? Орохгүй байна. Нэгдүгээр ингэнэ хүмүүс машин ажиддаг шүү дээ. Тийм үү? Ой шар цаас таагаад номер номерыг хураагаад шаардлага байхгүй заяа. Замын цагдаа гэсэн пайцтай дөрөв хадаас дөрөв дугаараар хадаад дахиж нэгдүгээр инээ тавихгүй. Чүм үү яагаад дугаар хагалт юм бэ? Чүм үү яагаад нэгдүгээр инээ тавиад байгаа? За за хагалт хагалт үгүй. Энэ нэгдүгээр инээ тавьдаг гар биш тань. Тавьдаг юм л одоо тавьчих заяа хөөе. За ойлголоо. Тэгэхээр жолооч гараад ирэхээр мөн гашраа заяа. Тэгэн штэ. Дэлгэр мөрний хөвөө. Яг чи ах байр ганц гар уцал. Дээр гэсэн алга ба заяа. Аа за. Тэр 69-ний жолооч өөрөө мөн үү? Яасан? Гаражийн хаалга таглаа зогссон байгаа 69-ний жолооч өөрөө мөн үү? Мөн бол юу гэж? Хаалга! Биш ээ. Би өөрөө машин авах чи. Тийм үү? Тэр 48 78 хөв гэсэн дугаартай нэг тэнийг юм тагдаа тавьчих. Жолооч нь гэж ямар хөгийн амьт байгаа болоо аа? Миний дөө. Хэдүүлээ нэг өршөөчүүл яад нэг удаа. Юу гэж өршөөч идэв? Бүгдээр ажиллаа алуулчаад тийм биз дээ. Одоо гараад ирэхээр заа юу? Яана гэж? Би шууд үстэд. Үстэж хагаад нүрээр нь энэ цэвдэн шалнаа гүр чирнэ. Нүрээр нь. Тэгээ чирэгдээ явж байгаа би араас нь. Чи ямар тэнийг бэ? Машиныг тавьдаг юу юм бэ гэдэг араас хомсаа хомсаа явж. Оо, одтойхон зодооч. За тэгэл духан дундуур нэг так гэж нэсэн да өөр юм байна. Хөө. Энийг ав. Шууд машинаар хаалга маалга авахгүй. Яах вэ хөөе? Яах чаа дүүнэрэ? Яах чаа? Гэхдээ яах юм бэ? Хөргөд 200 ямаага хоёр үгтэйгээ дараад авсан ядуу үе юм жилүү. Тэр ямар машин вэ? Яах юм бэ миний дүүнэрэ болоо. Яах юм бэ? Энэгээр гэрлийг хагалчих. Яах чаа миний дүү? Гэрлийг хагалъя. Хагархай хагалчаа. Хагархай гэж та яаж мэдж байгаа юм? Түрүү богсныхаа гэрлийг би өөр өөрөөр хагалцсан. Тийм үү? Тий. Тэгвэл маа гэрэл хагарс сурслаар очиод их гэрлийг хаглаад. Өөр миний 3 сартай жирэмсэн авгаатай чи билүү яах юм бэ? Зааглаад халив. Ой! Энэ юм яастай. Чи 69-ийг доороос нь зохиод юу шалт юм бэ? Ормоноос зохиодох юм. Их гэрлийг хаглая л да. Яах юм бэ миний дөө? Харин хэлээд шүү дээ. Авгаа мавгаа жирэмсэн чи билүү юм гэж мэдээ. Тэр ямар амат юм? За бас наад ахыг чи хэлдэг бас үний шүү. Хүний өмч хөрөнгөд хамаагүй халдаад яах хэдүүлээ бас. За яах вэ? Хүний өмч юм байж. Тэгвэл өмчт нь биш өөрт нь халднаа. Өөрийнх нь их гэрлийг хагалнаа. Ямар их гэрэл? Өөрийнх нь их гэрлийг хагалахгүй юу? Зөв шүү дээ. Ой, за энд ингэ зүгээр тусаад яах юм заяа. Тал тал тийш харъя. Энэ арын байруудаар яваад хаалгуудад авшаа. Байна уу? А байна байна ээж. Хүн салчлаа. Энэ удаа яаж жиглээсээ салцсан. Харин эхнэрийн утсан дээр нь сүнсгүй амтэн гэж байхаар нь хийм бол гэж залсан чи харин миний утас дуурдаг биш номсч. Одоо машина бариад очлоо. Энэ юм биш үү? Ийм л юм шүү. Аа? Тэр үл хийж байгаа гарч ирсэн. Үлээж хий та. Яасан бэ? Чи машина тэнд тавьсан уу? Тий, яасан. Чи ямар сав юм бэ? Ой, ай, ой, Бариад аваач ой. Оо, бариад аваач. Бариад аваа. Тасчих ой. Ха тасчих ой. Хөлрүүн, хөлрүүн. Тэгээд ахмаа чи натха. Бариад аваа. Ой. Юм уу? Би та нарыг яасан? Би та нарыг яасан? Чи гаражийн хаалга тагж машин тавьдаг юм бэ ой? Юу яриад байгаа? Миний машин гаражын дотор байгаа. Дотор нөгөө мó? Тийм. Чи 69-ний жолооч биш юм уу? Би үгүй 69 байдгийн. Үгүй тэнийг юм уу? Яах гэж зугцсан юм? Солиод юм аашаа хүн рүү пөпөнрөө тарихаж өгөн зугчил таарна шүү. Тэнийг маш би жолооч юм шигэ хэлчихгүй. Энэ ястаа сүнсгүй амт биш. Хуцсан нь уурс татаад яаж байгаа? Гүйт наа хараад одоо юу гэж бодох юм? Сүнсгүй гэж бодно шүү дээ. Би барьж сураач. Нүд нүднийг оруулчихсан хөмсгөөс бас би барьж сураач. Энэ ястаа сүнс зайлтай амт байна уу? Хэрвээ саяных жолооч мөн байсан бол яах вэ? Мөн байсан болоо. Шууд нэ. За залуучуудаа энэ нэг зүгээр тусаад яах юм заяа. Энэ байруудаар бүгдгээр нь яв. Орцныхын жижүүрүүдээс асуу. 48 78 хөв гэсэн дугаартай жолооч байна уу? Айл айл хаалга тогшоод асуу. Яв. Буцаад би ийшээ явлаа. Чи тэр байрны. Ой ах. Машиных нь хажууд хараа байж заяа. Жолооч нэрх юм бол шууд шүгэлдээ дуудараа заяа. Би гарч иж байгаа тахимд За. Ам аав заяа. Шууд шүгэлдээрээ. Хой залуу. Нааш та. Хоёулаа нэг юм яриад гэлц. За. Өшөө. Чиний машин гэдгийг мэдчихээн заяа. А? Чиний машин гэдгийг мэдчихээн аа. Гэс холдуулчих. Саяны залуучууд харсан байгаа тэр бушуух машин асаагаа холдуулчихаа. Би хэлэхгүй. Би буруу хараад байж заяа. Тэгэхгүй саяны залуучууд эргээд зүглэгээ боо юм болно штэ. Гэс машин асаагаа холдуулчихаа. Залуу надын маапа байхгүй. Ийм миний машин гараж дотор байна штэ. Миний машин гараж дотор байна. Энэ 88 төгдөг гэх нэг бүдүүн джип байна 200. 88 тэгдэг чинийх юм уу? Тий. Бүдүүн машин. Аа за цохилдуулсан биш юм байна л да. За за би энэ талаар явж хайлаа заяа. Цохилдуулыг юу гэж байгаа юм? Хаа зогсъё? Хаа зогсъё? Цохилдуулыг. Хой. Ах энэ ах чамаас нэг юм асууч идэх үү? За. Байж байгаа юм чи ийшээ сууж та. Хой, миний дүү ингэж байгаа байхгүй. Ах нь хөдөлгүүрээ гаргаж ирээд нэг хийгээд ингээд дарахлаар аа аа гэд тэгээд асахгүй байгаа байхгүй юу? Энэ компьютер дээр нэ астаачир дээр нэ. Би астаачир гэж үжиж өнгөрсөнгөө. Оо чи чи өвөр Монгол юм уу? За чи яаж болох вэ? Ой нөгөө нэг юм төлхүүрээ штэ. Төлхүүрээ хийгээд нөхөнд нь хийгээд ингээд бүргээ дархлаар хийгээд аа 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 гэд бүр асаж дэлэхгүй шүү. Энэ юунахаа компьютер уу эсвэл астаач руу яа орс хэл. Аа таних бүр төлхүүр байна уу? Тэг төлхүүр байна шүү. Бүр нэг шаа төлхүүр. Аа бүдүүн төлхүүр. Аа нөхөнд хийж гин үү? Тэг нөхөнд хийж. Аа надаа бүр төлхүүр бихгүй. Миний машин байхгүй. Яагаад? Миний машинд коноп байна. Коноп коноп дарна. Би Япон машин дарж байна. Энэ тэнэг жолоочоос бол өнөөдөр нэг машин дард дийлсэнгүй. Хамаг доош 58 зүүдий зүүдий авна. Тэгээ байхгүй. Энэ жолооч гарч дийлсэнгүй. Би жолоочод гарч ирэхээр нүүрэн дээр нэг усна. Хой, энэний бариу дээр явсан байхгүй. Чи энэ артлын ягаан байр дээр очиод заяа. Орцныхын жижүүр нэг таргын ихч байгаа. Очиод асуугаад. 48 78 хөв гэсэн машины жолооч байна. Очиод асуу. Ягаан гүн яа байна уу? Ягаан гүн. Йой. Ой хаа. Таны машин гэдгийг мэдчихээн заяа. Гэс саяны залуучууд харсан байгаа тэр хурдган шиг машин асаагаа холдуулчихаа. Би хараагүй царайлаад ийшээ хараа сууж мэдв. Хурдлаа. Тэгэхгүй саяны залуучууд эргээд цуглах юм бол боо юм бол. Гэс очоо машин онгоод хойш нууштай ухаагаад холдуулчих. Би хэлэхгүй. Саяны залуучууд эргээд цуглах юм бол боо юм болно штэ. Одоо урдаа очоо холдуулчих. Аа! Аа! Чи ламаг ингэж гэл алдна гэж бодсон уу? Би чамаа шалгасан яах нь гэсэн бас биш юм уу? Биш ээ, би биш. Аваа цогцолдуулсан чи зөөрч тоглоод байна. Би биш ээ, би биш. За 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 ах. Жолооч нь хүлээгээд байж заяа. Би энэ талаар яваад. Йой. Нэг мэт видео шин чанаас дэмий чи бомбо мож. Юу бимби бомби бимби бомби бимби бомби гэв. Жолооч нь гарч ирээгүй юу? Гарч ирээгүй намайг хараад бичихсэн. Аа, би энэ хойдлын байрны талаа алга явсан. Хой, ахаж чамаас нэг юм асуучих уу? Ингэж байгаа байхгүй юу? Төлхүүр хийгээд юу төлхүүр юм? Гөө чиний машин ямар машинтай юм бэ л гэж яахгүй юу? Аа, би Lexus 470. Аа. Таних ямар машин? Аа. Ямар машинтай бэ та? 469. 469. Тий. Миний өмнөх загвар юм уу? 469 470. Тийм байна. Чиний өмнөх загвар. Тийм байна. Тий. Тийм л байна. Тий. Хөөе миний дүү чамд мариул байна уу? Мариул. Би чи гажи мас уу? Юу гэж мариулчих юм бэ? Ой, манайхаа нааш та. Яах юм бэ? Энэ нэг даавуу боллоо үе. За. Та энийг сайхан илчилж байгаа тэр бензин байна. Энэ үхэд шатаач. Аль түрүү шатаа. Яах нь вэ? Юу вэ? Шатаах чи нахаа эндээс барьчих. Сайхан илчлээд ороо шүү. Ой, ингэж заяа. Гараж руу гал алдахгүй тул даавн сайхан бензин шингээж хагаад тойруулж байгаа шатаач заяа. За сайхан илчлээд ороо. Эргүүл. Илчил. Айл. Хөө хөө тэргүүтээ. Нэг зүг рүү эргүүтээ. Зөөрч эргүүтээ. А эргүүл. Эй, эргүүл. Хөө хөө эрсдэгдэхгүй байна харж байна уу? Зөөрөөд ийшээ эргүүлтээ. Ийшээ нааш. За, эргүүл. За, одоо. Ой! Яах гээд байна? Буруу ойлголцоод байна шүү дээ. Ямар хаашаа юм бэ? Илчлэх гээд ах чи нөгөө тийш эргүүлээд ах юм. Хүү ийшээгээ эргүүлээд ах чи тань чинь буруу зуруу. За хаашаа эргүүлэх? Ийшээгээ. За хэдүүлээ ийшээ эргүүлээ. За. За илчлээд эргүүл. Ой! Яах гээд байгаа вэ? Яагаад байгаа бэ? Энийг чи яг ийшээ эргүүлж байгаа юм шиг болоод буцаагаад байна шүү дээ. Харгаж яг ийшээ эргүүлээд ингээ буцаагаад байна шүү дээ. Та нар ч өөрөө ойлголцохгүй шүү дээ. За хаашаа эргүүлэхэд тэр лүгөө эргүүл. Ийшээгээ. За хэдүүлээ ийшээ. За. Барай байж наадах. Тийм шүү дээ барай байж. Эдгээр ирчих чи мэдүү. Барьчих. Оо одоо гоё. Ой чи. Ай бодчих шүү. Аа. Ээ салгаа. Салгалчлаа. Яах гээд байна? За өөртөө ислээ. Аа. За би барьчих. За эргүүл. Наад гавьд. Нэг тусаач. За маа. Юу би бензинтэй явд юм бэ салгач. Маа. Энийг аваачаад бензинийхэн банк руу шургуулчихсан юу? За Бензинийхэн банк руу хийчих. Ойлгосон? яах юм бэ нэг удаа. За бензин аваад ирнэ. Ахтар асгах чам. Аа за за тэгье тэгье би Аа асуу. зүгээр оч. Аль гал аваад ир. Ээ одоо ингэж байгаа. Хээ! Яасан бэ? Бензинийхэн банкны тагийг ийм том Монгол тоожоор тоожих одоо өнгөрсөн. Монгол цоожоо. Тийм Монгол тоожоор ийм том дөрвөлжүүд тоожоор. Монгол цоож гэж ямар цоож үүдий? Монгол тоож мэдгүй бааши. Яагаад ийм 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 ийм. Аа? Ой энийг авчи та. Нааш аваад ир. Аль да? Хөөхөн хонх зүүсэн банкар шиг урдаа юу зүтсэж. Наашир. Наашира. Ишээ. Наашаа. Зүгээр зүгээр зүгээр. Энэ юуны түлхүүрээ? Өстө харж байгаа хөтөлбөр да. Аа? Аа Арслантай авдарны дэлхүүр. Хаашаа аслан тийчээд юм уу? Эрэгтэй дагаж. Эмээг нэрийн улаа төмбө шиг байдаг штэ. Арслангийн зурагтай. Аа тэр юм уу? Танаа гэрч хаана үгүй? Тийш. Тийш хийж хаана? Нөгөө автобус зогоод хол явдаг. Үгүй байгаа газар чи нэртэй байд юм байгаа үстэй. Нөгөө яагаад вэ? Нөгөө хүний нэртэй Ямар? хэн блэ? Дам хэн блэ? Дамбан. Дам дарчаа юу? Тий дамбан дарчаа. Хо. За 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 дам дарчаад байдаг аль авдартай байж болох л юм. Тийм шүү дээ. Аа. За. Ой ха. Нааш. Юм асуу. Наашир авч одоо чи нийлж жоод ярилцъя. Наашир одоо чи нийл сайхан ярилцъя хэлээ тийм ээ. Энэ жоо ууртай юм уу? Хөөе. Фу. Фу юу вэ энэ хөөе? Юу вэ? Нараа энэ юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу вэ? Айл майл дээрээс хогоо шүрдэж асгаад байгаа юм шүү. Фу юу вэ одоо ой? Зүгээр аваач ой. Болооч ээ майл заваа юм бэ. Нөгөө төрөний орилдог их ухаатай юм бол. Тийм үү? Хош. Тэр яах вэ? Одоо ч хөдөө гоё байгаа хта ойрт хөдөө яваагүй. Оо одоо гоё байгаа ногоо ороо. Ногооны үнэр үнэртэй. Эд энд хурган шиг майлалдаа янз юм байгаа да. Биш шүү дээ одоо. Ер нь бол одоо чи ерөнхийдөө бол төлөлт мал төлж дуусч байгаа шүү. Тийм үү? Манайх чинь энэ жил чинь 100 гараад ямаа 200 гараад Дамбан дарчаад байдаг ал ямар одоо хон ямаатай юм бэ? Юу а юу ахгүй да нөө дам нар зэг айл учир ингээд 5 5 10 10 20 20 ингээд нийлүүлээд ингээд айл айл ингээд өдөр өдрөөрөө жижиглэж хариулж малдаг байхгүй юу? Оо за за. Биш тэр яах вэ? Манай нэг найз тэгнэ. За. Өвөл болохоор хөвсгөл далаа ингээ хөлдчихдэг гинөө. Хөвсгөл үү? Тэр том далаа чигээ шууд хөлдчихдэг гинэ. За. Тэгснэ дээгүүр машин явдаг гинэ За өө. ёстой үлгэрийн далай өө тэр чи өө. Гадаадын том том далай үлдэхгүй байгаа юу хөвсгөл үлдээ бэ? Ёстой тэнийг. Оо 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 болоороо заа юу. Манай хөвсгөл далаа өвөл бол дээр хөлдөн. Тэр албаа дээгүүр заа юу. Тээвэр заа юу. Заримдаа ингээ бүр 69 хоёр Хиний хөвсгөл далаа гинэ. Ямар машинтай яадаг гинэ. Манай Монголын хөвсгөл далаа яатсан. Би бүхний хөвсгөл далаа. За за за. Аа тэр юм байна хөөе. Тэр яах вэ? Аа. Эсвэл нэг найз маань сэлэнгээс утсан загас авчиж өглөө. За. Янзын амттай юм аа. Оо сэлэнгийн зас гоё гоё шүү. Энэ сэлэнгийн утсан загаст ер нь гүйц утсан загастай аймаг байна. Байхгүй ч дээ. Сэлэнгчээр Монголд номер 1 юм биш үү? Тийм шүү дээ. Угаасаа утсан загасаараа Монголд номер 1 юм биш үү? Тийм шүү дээ. Тасарсан амттай тий. Сэлэнгээс өөр утсан загастай аймаг байхгүй. Янзын сайхан даа тий. Тийм шүү дээ. Сэлэнг номер 1 юм аа. Уцаатай. Манай хөвсгөлийн цагаан загас яатсан. Сэлэг ячид марын садаа байд юм илүү. Тэгээ чиг сонин ялцгаа удтыг. Манай хөвсгөлээ чи ийм гоё хатуу. Яг хям шиг явтай гэх. Оо. Алида хөвсгөлийн цагаан загас идэх утга байна уу? Утга байна уу? Ой өвгөө баларсан хоёлаа чи нөгөө нэг гаражныхын өмнө машина тавьчихжээ. Үүдийн нүдэ тэр машина холтол гэдэг очиод холтолчих өгөө. Үгүй. Үгүй. Ой, чамар байгаа юм шүү. Чамаг яриад байгаа юм шүү. Би ийм хүний явж өнгөрсөнгөө. Ой баатаргүй хурдлаа ой. Ой, Ирсэн ард гараа. Ой яаж вэ? Эднийг тэнэг гэж бодоогүй. Тэр юм чи чи хүү асаатуулаад ах юм. Ирэмчил хөвгөө ах руу ярья. Байна уу? Оо ах уу. За ном уншаарай баг би өгчлээ шүү. Амнаас урцх ном унш. Уншаарай. За наснаа би чи бодоод 10 секунд хүлээ. Хурдлаарай. За одоо. Чи Йоо. За одоо миний өдөр одоо. 7. 6. Нэг л өөр байсан юм аа. Хай. Ахын өдөр ахын нэг юм гоч идэхүү. Юу юм? Газ ахыгаа машиныг түрээд өгч. Саяны залуучууд харсан байгаа тэр бушуух машин асаагаа холдуулчихаа. Би хэлэхгүй, би буруу хараад байж заяа. Тэгэхгүй саяны залуучууд эргээ зүглэх буу юм болно штэ. Гэс машин асаагаа холдуулчихаа. Залуу надын маапа байхгүй. Ийм миний машин гараж дотор байна штэ. Миний машин гараж дотор байна. Энэ 88 төгдөг гэх нэг бүдүүн джип байна 200. 88 тэгдэг чинийх юм уу? Тий. Бүдүүн машин. Аа за цохилдуулсан биш юм байна л да. За за би энэ талаар явж хайлаа заяа. Цохилдуулыг юу гэж байгаа юм? Хаа зогсъё? Хаа зогсъё? Цохилдуулыг Хой хой. Ахын дөө. Ахын чамаас нэг юм асууч идэх үү? За. Байж байгаа юм чи ийшээ сууж та. Хой, миний дөө. Ингээд байгаа байхгүй. Ахын хөдөлгүүрээ гаргаж ирээд нэг хийгээд ингээд дарахлаар аа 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 гэд тэгээд асахгүй байгаа байхгүй юу? Энэ компьютер дээр нэ астаач юм дээр нэ. Би астаач гэж үжиж өнгөрсөнгөө. Оо чи чи өвөр Монгол юм уу? За чи яаж болох вэ? Ой нөгөө нэг юм төлхүүрээ штэ. Төлхүүрээ хийгээд нүхэнд нь хийгээд ингээд бүргээ дархлаар хийгээд аа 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 гэд бүр асаж дэлэхгүй шүү. Энэ юунахаа компьютер уу эсвэл астаач руу яа орс хэл. Аа таних бүр түлхүүр байна уу? Тэ төлхүүр байна шүү. Бүр нэг шаа төлхүүр. Аа бүдүүн төлхүүр. Аа нүхэнд хийж гин үү? Тэ нүхэнд хийж. Аа надаа бүр төлхүүр байхгүй. Миний машин байхгүй. Яагаад? Миний машинд коноп байна. Коноп байна, коноп дарна. Би Япон машин зарж байна. Энэ тэнэг жолоочоос бол өнөөдөр нэг машин дард дийлэнгүй. Хамаг доош 58 зүүдий зүүдий авна. Тэгээ байхгүй. Энэ жолооч гард дийлэнгүй би жолоочод гард ирэхээр нүүрэн дээр нэг гусна. Хой, энэний бариу дээр явсан байхгүй байна. Чи энэ артлын ягаан байрлал очоод заяа. Орцныхын жижүүр нэг таргын ихч байгаа. Очоод асуугаад. 48 78 хөв гэсэн машины жолооч байна. Очоод асуу. Ягаан гүн яа байна уу? Ягаан гүн. Йой. Ой хаа. Таны машин гэдгийг мэдчихээн заяа. Гэс саяны залуучууд харсан байгаа тэр хурдхан шиг машин асаагаа холдуулчихаа. Би хараагүй царайлаад ийшээ хараа сууж мэдв. Хурдлаа. Тэгэхгүй саяны залуучууд эргээ цуглах юм бол боо юм болно. Гэс очоо машин онгоодоо хойш нуршин ухаагаад холдуулчих. Би хэлэхгүй. Саяны залуучууд эргээ цуглах юм бол боо юм болно штэ. Одоо урдаа очоо холдуулчих. Аа! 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 Чи ламаг ингэж гэл алдна гэж бодсон уу? Би чамайг шалгасан яах нь гэсэн бас биш юм уу? Биш ээ, би биш. Аваа цогцолдуулсан чи зөөрч тоглоод байна. Би биш ээ, би биш. За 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 ах. Жолооч нь хүлээгээд байж заяа. Би энэ талаар яваадах. Йоо. Нэг мэт видео шин чэнэс тэми чи бомбо мож. Юу бимби бомби бимби бомби бимби бомби гэв. Жолооч нь гарч ирээгүй юу? Гарч ирээгүй намайг хараад бичихсэн. Аа, би энэ хойдлын байрлал алга явсан. Хой, ахын чамаас нэг юм асуучих уу? Ингэж байгаа байхгүй нүдлүүр хийгээд юу нүдлүүр юм? Гөө чиний машин ямар машинтай юм бэ? гэж таарна. Ой, галынхаа орыг гаргаад ир гинэ. Тэгэхээр нэг мө хоосон галын ороос тэрийг үзүүлсэн. Овоо мө гарваа чи галын ортой явж аптека гаргаад ир гинэ. Тэгэхээр би харин аптек гаргаад үзүүлсэн. Тэгчээр ухаж штэ харин. Хой, аллагийн алга байна штэ гинэ. Харин тий торох гээд байхгүй юу? Тий торох гээд өө хайгаад байхгүй юу? Тэгснээр нөгөө цагдаа чинь ой төмтгөр өвгөн төмөн чадтай тэр юу вэ гинэ. Би яач мэдхий? Тэгсэж харин 5000-аар торохчлаа шүү дээ. Орж байгаа дээрээ чи. Оо, орж байгаа дээрээ хаа. Хайр нэг хайр нэг. Гадаа нэг суучаад уцаар яриад. Наадгаа ав. Ой. Яава. Энийг би дийлэхгүй байна чи нэг. Оо, за яг биш тийм ээ. Өөч. Ямар аа. Оо бай, ёо, за хэдэн хүрэлээ? 9 давхар штэ. Ёо. Энэ арай дэнднэ. Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Яах вэ одоо ха? Энэ одоо арай дэндүү юм а бүр нэрээ. Одоо уур хүрэх шиг сүултээ бүр гомдох шиг аа. Миний одоо бүхэл бүтэн орон сууцны автомашины гаражийн хаалга таглаж машинаа тавьдгийг яаж хийх юм бол? Аа? Миний хөв гэдэг чинь хаанхын дугаар билээ? Хөвсгөл юм шүү. Хөвсгөлийнх үү? Хөвсгөл шүү дээ. 48 78 хөв. Хөвсгөлийн. Яаж хийх юм бол? Халдвар машина гарга. Өө чи гаражийн хаалга таглаад нааш машин тавьчих. Үгүй. Үгүй энэ яагаа вэ? Мэдэхгүй харин хөв гэсэн дугаартай нэг машиныг таглаад тавьчихсан байна. Оо ямар балай юм бэ? Уц руу залгасан уу? Үгүй уцаа бич тавиагүй. Оо ямар дүүрц. Яасан бэ? Одоо хүртэл гарч ирээгүй юу? Гарч ирдэггүй харин. Нөгөө түрүү нөгөө ажилтны компани чи ирсэн шүү. Ирээд ачих гээд машин оруулах гэсэн өөрсдийнх нь ажилтдаг машин орж багтдаггүй. Хойноос нь ачих гэсэн бас багтдаггүй. Сүүлдээ хаяад явсан. Бид нар өөр газар дуудлагатайгаа яваад гисэн. Энэ одоо ямар тэнэг юм бэ? 48 78 хөв. Энэ одоо яаж юм бол аа? Арай дэндүү юм аа. Ой 48 78-ыг жолооч байна уу? Ой 48 78. Дугаагач чи одоо харан зүйн юунд арлаа тэнийг хар малаа дугаагач чи. Энэ гаражийн хаалга таглаа машин тавьсан байна. Оо ямар балаа тэнийг хүүн тэгээд хаагаа тавьчихдаг байна. Харин тий бид нар бүгдээрээ гаражаас машин авах гээд байгаа байхгүй юу гэчээ. Тэгээ би сая 48 78 жолооч гэдээ орилсон юм л да. Оо тэгвэл миний дүүгийн зөв. Орил. За. Орил гэдэргээ би одоо өдөртаачтай орилооч юм уу хааш. Үгүй энэ арай тэнд дуудаж байна яана. Бэнэ. Аа би. Йоо за энэ хот түрээ газар хулгай ихтэй цоожлээ тий. Тэгээ. Кабин юм уу цоожлээ. Хөш. Хоёлаа зөв газар ирсэн үү? Энэ одоо аль байрны? Зөв. Би ч жишээ 7 8 жилийн өмнө ирчихсэн байхгүй юу? Ах руу яриад уцтаад асуучих. Өш өгөө. Тэр том яр гаргаад тавьсан байгаа. Дугуйн дагуур нэвэтгэхтэй. Чи одоо өөрөө хичээчтэй. Би ч хөвсгөлээс нааш 2 3 хоног машин байж ирлээ шүү. За зөв одоо энэ. Үгүй өгөө. Энэ юу гэж мод чи яах юм бэ? Мод тэр дугуйных нь урдуур нийх юм ойгор нийх юм уу? Чи чи ямар сони юм бэ? Наа 69 чи нэгээд юм бөхсөөр игээд ухраад юм налуу газар игээд тавьсан байгаа үстэй. Юу гэж ижээлт тавьж идэв? Ижээлт тавьд байгаа үстэй. Аа за ойлгосон. Хайши. Оо байна ах уу. Ард дүү нөвсгөлөөс өрөөд ирлээ. Танаа энэ авцыг чи ирсэн чи баахан шин байшин нэмэгдээ баригдчихжээ. Олдгүй танахыг. Та гэрлээ асаад байгаа. Оо. За. За. Оо сайн. Сайн явж ирсэн ахаа. Тэ. Байрсаа 22-ын товчоор ороод ирсэн чинь замын цагтаа зогсоогоод торох гээд ирээд бүр надаас. Тий тэгэхээр би юмыг яаж мэдэх үү гэж одоо тань наашаа гарахтаа 69 чи ямар аюулгүй бүс гэж явах. Энийг өөрийгөө бүдүү олсоор гээд хүлцэн байсан. Чи олж болсоор өөрийгөө хүлээд байгаараа гэсэн. Хайгаал хайж гэсэн харин. Ой галынхаа орыг гаргаад ир гинэ. Тэгэхээр нэг мө хоосон галын ороос тэрийг үзүүлсэн. Овоо мө гарваа чи галын ортой явж аптека гаргаад ир гинэ. Тэгэхээр би харин аптек гаргаад үзүүлсэн. Чичээр ухаж штэ харин. Хөөе аллагийн алга байна штэ гинэ. Харин тий торох гээд байхгүй юу? Тий торох гээд хайгаад байхгүй юу? Тэгснээр нөгөө цагдаа чинь ой төмтгөр өвгөн төмөн чадтай тэр юу вэ гинэ. Би яач мэдхий? Тэгсэж харин 5000-аар торохчлаа шүү дээ. Орж байгаа дээрээ чи. Орж байгаа дээрээ хаа. Хайр нэг хайр нэг. Гадаа нэг суучаад уцаар яриад. Над гав. Ой. Яава. Энийг би дийлэхгүй байна чи нэг. Оо за яг биш тийм ээ. Өөч. Ямар аа. Оо бай ёо за хэдэн хүрлээ? 9 давхар штэ. Энэ арай дэнднэ. Энэ одоо яаж юм бол? Аа? Энэ одоо яаж юм бол? Аа? Энэ одоо яаж юм бол? Яах вэ одоо хаа? Энэ одоо арай дэндүү юм а бүр нэрээ. Одоо уур хүрэх шиг сүултээ бүр гомдох шиг аа. Миний одоо бүхэл бүтэн орон сууцны автомашины гаражийн хаалга таглаж машинаа тавьдгийг яаж юм? Би араас чи ямар тэнэг юм бэ? Машиныг тавьдаг юу юм бэ гэдэг ингээд араас хумсаа юм. Оо, одтойхон зодооч. За тэгэл духан дундуур нэг так гэж нэсэн да өөр юм ба. Энийг ав. Шууд машинаар хаалга маалга авахгүй. Яах вэ? Яах чаа дүүнэрэ? Яах чаа? Яах юм хөргөд 200 ямаага. Хоёр үгэртэйгээ зараад авсан ядуу үе юм жилүү. Тэр ямар амаатай юм бэ? Яах юм бэ? Болоо. Яах юм бэ? Энэгээр гэрлийг хагалчих. Яах юм бэ? Гэрлийг хагалъя. Хагархай хагалчаа. Хагархай гэж та яаж мэдж байгаа юм? Түрүү богсныхаа гэрлийг би өөр өөрөөр хагалцсан. Тийм үү? Тий. Тэгвэл маа гэрэл хагаар сурслаар очиод их гэрлийг хаглаад. Өөр 3 сартай жирэмсэн авгаатай чи билүү яах юм бэ? Зааглаад халив. Ой! Энэ юм яах вэ? Чи 69-ийг доороос зохиож юу шалт юм бэ? Ормоноос зохиодох юм. Их гэрлийг хаглая л да. Яах юм бэ миний дөө? Харин хэлээд шүү дээ. Авгаа мавгаа жирэмсэн чи билүү юм гэж мэдээ. Тэр ямар амаатай юм? За бас наад ахыг чи хэлдэг бас үний шүү. Хүний өмч хөрөнгөд хамаагүй халдаад яах хэдүүлээ бас. За яах вэ? Хүний өмч юм байж. Тэгвэл өмчт нь биш өөрт нь халднаа. Өөрийнх нь их гэрлийг хагалнаа. Ямар их гэрэл? Өөрийнх нь их гэрлийг хагалахгүй юу? Зөв шүү дээ. Ой, за энд ингэ зүгээр тусаад яах юм заяа. Тал тал тийш харъя. Энэ арын байруудаар яваад хаалгуудад авчих. Байна уу? А байна ээж. Хүн салчлаа. Энэ удаа яаж жиглээсээ салцсан. Харин эхнэрийн утсан дээр нь сүнсгүй амтэн гэж байхаар нь хийм бол гэж залсан чи харин миний утас дуурдаг биш номсч. Одоо машина бариад очлоо. Энэ юм биш үү? Ийм л биш. Аа? Тэр үл хийж байгаа гарч ирсэн. Үлээж хий та. Яасан бэ? Чи машина тэнд тавьсан уу? Тий, яасан. Чи ямар савсан бэ? Ой! Ой! Бариад аваач. Ой. Оо, бариад аваач. Бариад аваач. Багч юу вэ? Багч. Хөдрүүн, хөдрүүн. Тэгээд ахмаа чи натха. Бариад аваа. Би та нарыг яасан? Би та нарыг яасан? Чи гаражийн хаалга тагж машин тавьдаг юм бэ? Юу яриад байгаа? Миний машин гаражын дотор байгаа. Дотор байгаа мó? Тийм. Чи 69-ний жолооч биш юм уу? Би үгүй 69 байдгийн. Үгүй тэнийг юм уу? Яах гэж зугтсан юм? Солиотон машин хүн рүү попон руу тарихаж өгөн зугчил таарна шүү. Тэнийг маш би жолооч юм шигэ хэлчихгүй. Энэ ястаа сүнсгүй байт биш. Хуцсан нь уурс татаад яаж байгаа? Гүйт наа хараад юу гэж бодох юм? Сүнсгүй гэж бодно шүү дээ. Би барьж сураач. Нүд нүдний гурвалжлыг хөрсгөөсөө бас би барьж сураач. Энэ ястаа сүнс зайлтай байт байна уу? Хэрвээ чадах уу? Чи хоёулын халт хэрэлдэх үү? Аа? Нүүр тулж байгаа тэр чи одоо түрүүсээ дугаагаад зүгээр давраад байгаа. Долоо цогоо наадаа догсож догс чадахгүй доор шигээр бацаа минь. А ядаж нэг үг хэлтээ. Чи муу гахаа. Би сая 23 үг хэллээ. Чи 2 үг хэллээ шүү дээ. Тэр захын хүүхнүүд бардаггүй шүү нэрээ. Тийм байт. Тий. Оли оли. А боли хоорондоо хэрэлдээд яах юм заяа. Бүгдээрээ адилхан нэг машин хүлээж байгаа юм чи. Харин ингэ найзуудаа хараа. Хэдүүлээ хүлээж байгаа заяа. Жолооч нь гараад ирэхээр монголчууд ярьдаг шүү дээ. Хүн хилээд ойлгохгүй бол маханд нь ойлгуулаа гэж аа. Тэгэж шүү дээ. Хашраагаад зудаа зодоод будаа болгоё заяа. Тэгэж шүү дээ. Хомслаа зүгээр юу. Ер нь биш. Ингэдэг шүү дээ хараа. Одоо энэ замын хөдөлгөөний дүрмд бас нэг ганц нэг дүрмэд нь өөрчлөлт оруулмаар байгаа юм. Зарим жолооч нар улаан цаа улаан гэрлэр дайраад ороод ирдэг шүү дээ. Тэрийг цагдаа харлаад бол зүгээр зогсоогоол амрыг ирээ таасаа улаан гэрлээр орчлоо. Торгуулаа авчих. Алхаа гаргаж ирлээ урдлын цонхыг хагаллаа явууллаа. Цонх нь хагалсан залуу дахиж улаанаар орохгүй шүү дээ. Тийм үстэй. Орохгүй байна. Нэгдүгээр ингэнэ хүмүүс машин ажилдаг шүү дээ. Тийм үү? Нэг шар цаас таагаад номер номерыг хураагаад шаардлага байхгүй заяа. Замын цагдаа гэсэн байцтай дөрөв хадаас дөрөв дугаараар хадаал дахиж нэгдүгээр ингэнэ тавихгүй. Чи юм уу яагаад дугаар хагалт юм бэ? Чи юм уу яагаад нэгдүгээр ингэнэ тавиад байгаа? За за хагал хагал тэгвэл. Энэ нэгдүгээр ингэнэ тавьдаг гар биш тань. Тавьдаг юм л одоо тавьчих заяа хөөе. За ойлголоо. Тэгэхээр жолооч гараад ирэхээр бүр хашраа заяа. Тэгэн шүү дээ. Дэлгэр мөрний хөвөө. Яг чи ах байр ганц гар уцал. Дээр гэсэн алга бай заяа. Оо за. Тэр 69-ний жолооч өөрөө мөн үү? Яасан? Гаражийн хаалга таглаа зогссон байгаа 69-ний жолооч өөрөө мөн үү? Мөн бол юу гэж? Хаалга! Бишээ! Би өөрөө машин авах чи. Тийм үү? Тэр 48 78 хөв гэсэн дугаартай нэг тэнийг юм таглаа тавьчих. Жолооч нь гэж ямар хөгийн амьт байгаа болоо аа? Миний дөө. Хэдүүлээ нэг өршөөчүүл яад нэг удаа. Юу гэж өршөөч идэв? Бүгдээр ажиллаа алуулчаад тийм үү? Одоо гараад ирэхээр заа юу? Яана гэж? Би шууд үстэд. Үсэж хагаад нүрээр нь энэ цэвж шалтай гүр чирнэ. Нүрээр. Тэгээ чирэгдээ явж байгаа би араас чи ямар тэнэг юм бэ? Машиныг тавьчих юу юм бэ гэдэг ингээд араас хумсаа явж. Оо, одтойхон зодооч. За тэгэл духан дундуур нэг так гэж нэсэн да өөр юм ба. Хөө. Энийг ав. Шууд машинаар хаалга маалга авахгүй. Яах юм бэ? Яах чаа дүүнэрэ? Яах чаа? Гэхдээ яах юм бэ? Хөргөнд 200 ямаага хоёр үгэртэйгээ зараад авсан ядуу үе юм жилүү. Тэр ямар машин вэ? Яах юм бэ? Би дүүнэрэ болоо. Яах юм бэ? Энэгээр гэрлийг хагалчих. Яах чаа? Гэрлийг хагалчих. Хагархай хагалчаа. Хагархай гэж та яаж мэдж байгаа юм? Монгол цойч гэж ямар цойч үүдий? Монгол цойч мэдгүй бааши. Яагаад ийм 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 ийм. Аа? Ой, энийг авчи та. Маш аваад ирнэ. Ажээ да. Хөөхөн хонх зүсэн баггар шиг урдаа юу зүтсэж. Наашир. Наашира. Ийшээ. Наашаа. Зүгээр зүгээр. Энэ юуны түлхүүрээ? Өстө харж байгаа түлхүүр да. Аа? Аа. Арслантай авдарны түлхүүр. Хаашаа арслан тийчээд юм уу? Тэрэгтэй дагаж. Эмээн нэрийн улаан төмбөр шиг байдаг штэ. Арслангийн зурагтай. Аа, тэр юм уу? Танаа гэрч хаана үгүй? Тийш. Тийш гэж хаана? Нөгөө автошин зогоод хол явдаг. Үгүй байгаа газар чи нэртэй байд юм байгаа үстэй. Нөгөө яагаад нөгөө хүний нэртэй Ямар хэн блэ? Дам хэн блэ? Дамбан. дам дарчаа юу? Тий, дамбан дарчаа. Хо. За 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 дам дарчаад байдаг аль авдартай байж болох л юм. Тийш штэ. За. За. Ой, ха. Нааш. Юм асуу. Наашир авч одоо чи нийлж жоод ярилцъя. Наашир одоо чи нийл сайхан ярилцъя дэлээ тийм ээ. Энэ жоо ууртай юм уу? Хөөе. Хүү. Хүү юу вэ нөө? Юу вэ? Нараа энэ юу вэ? Юу вэ? Хүү. Юу вэ? Юу вэ? Айл байлын дээрээс хогоос үлдэж асгаад байгаа юм шүү. Хүү юу вэ одоо ой? Тэ. Өөрөө гооч ой. Болооч ээ, байлаа заваа юм бэ. Нөгөө төрөний орилдог их ухаатай юм бол. Тийм үү? Хөш. Тэр яах вэ? Одоо ч хөдөө гоё байгаа хта ойрт хөдөө яваагүй. Оо, одоо гоё байгаа. Ногоо ороо. Ногооны үнэр үнэртэй л эд эдгээр хурган шиг майлалдаа янз юм байгаа да. Биш шүү дээ. Одоо. Ер нь бол одоо чи ерөнхийдөө бол төлөлт бал төлж дуусч байгаа шүү. Тийм үү? Манайх чинь энэ жил чинь 100 гараад ямаа 200 гараад Дамбан дарчаад байдаг аль ямар одоо хон ямаатай юм бэ? Юу а юу ахгүй да нөө дам буннар зэг айлууч ингээд 5 5 10 10 20 20 ингээд нийлүүлээд ингээд айл айл ингээд өдөр өдрөөрөө жижиглэж хариулж малдаг байхгүй юу? Оо за за. Биш тэр яах вэ? Манай нэг найз тэгнэ. За. Өвөл болохоор хөвсгөл далаа ингээ хөлдчихдөг гинөө. Хөвсгөл үү? Тэр том далаа чигээ шууд хөлдчихдөг гинэ. За. Тэгснэ дээгүүр машин явдаг гинэ За өө. ёстой үлгэрийн далай өө тэр чи өө. Гадаадын том том далай үлдэхгүй байгаа юу хөвсгөл үлдээ бэ? Ёстой тэнэг. Оо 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 болоороо заа юу. Манай хөвсгөл далаа өвөл бол дээр хөлнө. Тэр албаа дээгүүр заа юу. Тээвэр заа юу. Заримтай ингээ бүр 69 нөгөө хоёр Хиний хөвсгөл далаа гинэ. Ямар машинтай яадаг гинэ. Манай Монголын хөвсгөл далаа яатсан. Би бүхний хөвсгөл далаа. За за за. Аа тэр нэмэр хөөе. Биш тэр яах вэ? Аа. Эсвэл нэг найз маань сэлэнгээс утсан загас авчиж өглөө. За. Янз амттай юм аа. Оо сэлэнгийн зас гоё гоё шүү.